Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бүхнийхээ хөгжмийн баяр 2020 арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдаж байгаа. Миний дуртай хөгжмийн хичээл цахим уралдаан хүүхдүүдийнхээ хамтаар оролцсондоо баяртай байна. Бид энэ уралдаанд зориулж Монголын хөгжмийн зохиолч Дэлхийн шагналын хөгжмийн зохиолч Исмаягийн хөгжим, Ардын уран зохиолч Яруу Найрагч иш Сүрэн Жавийн шүлэг сайн уу муу юу аль нэг эх дуу хэмнэлийн хамсраатаа дуулж хөгжмөлд бэлэн боллоо.